За, Баянзүрх дүүргийн Ахмадын хорооны Б хуудсыг дагалдагч та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтгая. Өнөөдөр соёлын төв өргөөнд уран үйлчдийн анхдугаар чуулган уулзалт зохион байгуулагдаж байна. Энэхүү одоо чуулган уулзалтанд Баянзүрх дүүргийн 10 37 дугаар хорооны ахмадууд маань оролцож байна. За, тэгээд 37 дугаар хорооны ахмадын зөвлөлийн дарга Жанцангийн Төмөрбаатар даргынхаас сэтгэгдлийг сонсъё. За, өнөөдөр манай хорооны Гүрэн газрын Сүмээсүрэн гэдэг энэ анхны хөөрөг хийдэг эмэгтэй байгаа. Оо, ямар мундаг. Бид нар ингээ 15-уулаа ирээд ингээд бүгдөөрөө ингээд арга хэмжээнд нь оролцож байгаа. За, манай энэ бол аягүй мундаг уран одоо ингээд хүүхдийн бориод гутал, хүүхдийн эсгий таавчиг, том хүний таавчиг, хөөргөө хийн, дааван урлаа хийн, эднэрийг ингээд бүгдийг нь өөрөө хийж үүлдэг, үүлээ урласан ийм үүлчин бүсгүй байгаа. За, өөрийнхөө талаар танилцуулаарай манай Сүмээсүрэн гуай. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон Алтан гац одонтой бүр нилээ эртний 8 дугаар 5 жилийн гавшгай чи юм бүсгүй байна. За. Яа, мэргэжлээрээ би одоо 40 жил ажил хийж байна. Тий. Одоо бид нар дөрвүүлээ ажилладаг. Тэгээ одоо 40 жил гарan одоо Амгалангийн Оёдлын артел гэхээс ахуулаад 1989 оноос ахуулаад ажил хийж эхэлсэн. Тэгээ одоо мэргэжлээрээ 40 гаруй жил ажил хийж одоо ингээд борлуулалт аймагуудаар тэгээд үзэсгэлэн худалдаануудаар тэгээд ажил үргэлжлүүлж ажиллаж байгаа. Ямар сургууль төгсөж, ямар мэргэжил эзэмшив? Орос зөв одоо зөв холбоот улсын Оренбург хотод СГҮР-ийн хар зургийн ангийг төгсөж ирсэн. Одоо тэр үеийн одоо техникум уу? Тий, тэр үеийн техникум. Ер нь одоо тэр үеийн ТЭМС техник мэргэжлийн сургууль, техникум бол үндсэндээ маш гайхалтай мэргэжлийг олгодог. Ер нь тэгээд энэ ахуйн үйлчилгээнийхэн чинь бол бас энэ улс орныг нуруунд дээр авч явсан нэгэн хэсэг хүмүүс шүү дээ. Одоо гуталчин, за тэгээд одоо цаг засварчин, за тэгээд оёдолчин, эсгүүрчин гээд одоо маш олон ийм мэргэжлээр гэрэл зурагчныг хүртэл бэлдэж байлаа, зураачийг хүртэл бэлддэг ийм сайхан сургуулиуд олон байлаа. Тэгээд их сайхан мэргэжил эзэмшсэн маань. Сумьяасүрэн одоо танд талархал илэрхийлье. За, манай Сумьяасүрэн болохоор манай ахмадын тэргүүлэгч байгаа. Би одоо өнөөдөр ингээд өөрийнхөө ингээд хөдөлмөрийг үнэлээд энэ ингээд зогсож байгаа дээр нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хүндэт тэмдгээр ингээд өөрийнхөө зүгээс ингээд шагнаж байна. За тий, одоо тодорхойлолтыг нь та бичээд ингээд одоо юм хийгээд ингээд юу яаж байна. За, манай ахмадын зөвлөлийн дарга Төмөрбаатар бол одоо нийслэлийн засаг даргын одоо шагнал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын шагнал, за мөн одоо дүүргийн шагналуудаар ахмадуудаа шагнах талаар нэлээн ийм санаачлагтай ажилладаг. Баяр хүргэе бүгдээрээ, тийм ээ. За тэгээд одоо энэ бол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт тэмдгийн эзэн болсон байна. Танд халуун баяр хүргэе. За энэ бол одоо бас нийслэлдээ оруулж байгаа хөрөнгө оруулалтын нэгэн хэсгээ бас. Ямар гоё цэцэг бэлэглэж байгаа. Ерөөсөө огт үзээгүй цэцэг бай. Бас урлаад байна өөртөө. Хотноос авчирсан цэцэг байна. Хаанаас гэнэ? Туркээс захиалж ирсэн цэцэг. За манай Төмөрбаатар дарга бол өөрөө бас ийм үүлчин бүсгүй. Сая одоо тэргүүний ардын авьяастан ахмадуудтай шилдэг хороо шалгаруулах уралдаанд 37 дугаар хорооны одоо эмэгтэйчүүдийн чуулга манай эгчид нар оролцсон. Тэргүүн байр эзэж гран при шагнал авсан байж байгаа. Энэ үеэр 22 бүсгүйдээ өөрөө одоо шагналж 22 дээл оёж өгсөн байх тийм үү? За тэр талаараа улаан өнгийн дээлийг оёсон. За энэ өөрийнхөө оёсон хувцсны талаар танилцуулга хийгээч. За миний энэ хувцас бол Мандахай малгай багштайгаа нийлээд ингээд урласан ийм хувцас байгаа. А манай одоо урлагт бол 37 ахмадууд урлагийн үйлдвэрт орсон. Тэрнийхээ бүх хувцснуудыг бэлдсэн, хийсэн, бүтээсэн. Одоо ч бид нар ингээд дахиад урлагийнхаа юмыг бүтээгээд бэлдээд байж байна. За Гангантуяа багшийн шавь гэж байгаа тийм үү манай төвөр. За Гангантуяа багш бол 300 гаруй шавьтай гэж байна. Тэгээд одоо эдний нэг шавь бол Одоо ингээд 60 шавиа гоёод ингээ оролцож байгаа. Ямар гоё юм бэ. Тэгээд энэ өдөр одоо бас та бүхэндээ халуун баяр хүргэе. За манай Сумьяасүрэн та найширгоо. Энэ өөрийнхөө хөөрөгний талаар гоё гоё танилцуулаач. Их л гоё хөөрөг. Ер нь үн хаялцаад авчмаар ч хөөрөг харагдаад байна шүү. Энэ цагаан шүрэн хөөрөг. За. Одоо ингээд таван шум малаа юм уу? За ямар? 8 шаргатай. 8 шаргатай байна тий. За. За гоё байна өшөө. Энэ хаш хөөрөг эмэгтэй. Оо за. Ингээл энийг одоо өөрөө та бүгдийг ингээ оруулах уу? Оо янзын гоё хүйтэн биш тий. Энэ ман хөөрөг. Энэ хүчиг норог хөөргөнүүд. За. Энэ хөөрөг гэхэд одоо ямар үнэтэй зарагдах вэ одоо? Оо нэг сая гараад сая гараа хямдхан биш үү? Одоо энэ хүмүүс чи одоо нөгөө өөрөө хийдэг болохоор тэгээд хүмүүс 2 сая 500 энэ тэр гээл одоо энэ хүчиг норог. Тийм, 800 мянга дотор. 800 мянга энэ хямдхан байж шүү дээ. Одоо энэ Facebook-ээр би ингэж хөөрөх сонирхоод яваад байдаг. Тэгэхээр ингээд 3 сая 500, 2 сая 500 гэж яваад байдаг. Энийх 800 мянга гэхэд бол болж штэ. 800 мянгын хөөрөг болж байгаа шүү дээ. Чи хөөрөг шинжгэн нуруу хөөрөг байна. Манай хөөрөг хэд гинэ? 300. Өөрөө хийдэг болохоор яг би яг өөрөө үнээрээ л. 300 мянга гэж. За эндээс ирж хөөрөг авч болох нь шүү. Өнөөдөр соёлын төв өргөөд өглөө 3 хөөрөг зарсан. Хэдэн төгрөгөөр зарав? Төгрөг сая. За улсад бас татвар төлнө өстэй. Өгнө шүү дээ. Ер нь одоо нэг жилдээ ойролцоогоор нэг хэр зэрэг татвар өгөх үү? Гайгүй хувиараа ажил. Ер нь хувиараа эрхэлд очоо. Тэгтэл ер нь бол одоо татвар төлөгч нэг шүү дээ. За манай Бадам эгч бол одоо ерөөсө бүхий л үйл ажиллагаанд маш идэвхтэй сайхан оролцсон. Спортын бүхий л уралдаан тэмцээн, цэнгээн түжгийн бүхий л тэмцээнд идэвхтэй сайхан оролцдог. Цэнгээн түжгээр одоо таныг сая чи бас ямарсан медаль дээр гарна даа л гэж хараад байсан. Сүүлд нь шүүгчээс асуусан чинь эрэгтэй бартер арай жоохон муу юм байлаа гэж ах шиг байсан. Манай эгч их гоё инээгээл бүжиглээл айгүй гоё байсан шүү. Баяр хүргэе. Тэгээд нөгөө эрэгтэй бортертойгоо өшөө сайн бэлдэж байгаад хаан байз тэмцээндээ идэвхтэй оролцож медаль авах болтугай гэж өрөөе доо. Аа, ерөөл бат. За 37 дугаар хорооныхондоо баяр хүргэе. 37 дугаар хорооны ахмадуудыг дандаа идэвхжүүлж, та бүхний ингээд зоригжуулж, эрүүлээр одоо бас өөрсдийгөө хөдөлгөөнөөр урт наслах энэ боломжийг бүрдүүлж байдаг. Олон төрлийн уралдаан тэмцээнд одоо идэвхтэй оролцуулж байдаг. Төмөрбаатар даргадаа бүгдээрээ чин сэтгэлээсээ халуун баяр хүргэе. Аливаа зүйл одоо сэтгэлээрээ байдаг. Энэ цэцэг эгч л одоо хаанаас ирсэн гэнэ, би бүр гайхав. Авчирсан цэцэг. Аа? Туркээс авчирсан. Туркээс ирсэн цэцэг. Энэ одоо би хүнд ийм цэцэг бэлэглэдэг. Амьд цэцэг бэлэглэхэд олон өгдөг учраас энэ ингээ насан үр дээр хадгалах. Айгуу гоё юм алтан цэцэг байгаа даа. Яа, их гоё шаргал. Цэцэг бэлэглэдэг. Гоё юм аа. За, ийм сайхан бүтээлтэй, ийм сайхан одоо хүмүүс байна. За, дахиад сайхан хэлээрэй гэж юм. За, баярлалаа. Дахиад хэл гэж байна. Өнөөдөр энэ уйчин мөсгүүчүүдийн чуулга уулзалтанд оролцож байгаа бүх уйчин мөсгүүчүүддээ үйлсэн нарийн байх болтугай. Ажил үйл нь өөдрөг, эв эрүүл сав саруул, ажил үйлээ үргэлжлүүлэн сайн сайхан байх болтугай гэж хүсье. Уйлчин хүн гэдэг бол одоо юмны эв хийг олох, хээг тааруулахаас ахгуулаад дандаа одоо эв түнжинд бодож энх тайван бэлэгдэж ингэж үйлээ хийдэг удам уламжлалтай байдаг. Тийм учраас одоо бүх эмэгтэйчүүддээ, хасаргуу хүүхнүүддээ, уйлчиддээ эрүүл саруул сайхан сайн бүхнийг хүсэн ерөөе. 37 дугаар хорооны уйлчин бүсгүйчүүдийн зүгээс мэндчилгээ дэвшүүлж байна. За, баярлалаа. Баянзүрх дүүргийн 37 дугаар хорооныхон. За, манай нэг л хороон дээр ийм жишээ болгоод одоо ярьж байгаа. Тэр дундаа одоо бас өнгөрсөн оны шилдгийн шилдэг одоо ажилтаар шалгарсан манай Төмөрбаатар дарга бол бүхий л үйл ажиллагаанд дандаа мандайлагч, хэвтрийн ахмадуудынхаа гэр орноор байнга очино, ээжийнхаа гэгээн дурсгал зориулж одоо бас 15 айлын одоо гэрээр ороод ингээд үнэгүй гурил одоо түгээж байдаг ч юм уу, номын сандаа ахмадуудаа авчир ном уншуулж байдаг юм уу, иргэний танхимдаа төрөл бүрийн уралдаан тэмцээн зохион байгуулж байдаг юм уу, ингээд өөрөөсөө маш их зардал мөнгө гаргадаг ийм буянтай сайхан үйлийг хийдэг Төмөрбаатар даргадаа одоо байнга баярлж явдгаа илэрхийлье. Энэ бол манай Баянзүрх дүүргийн нэг л одоо ахмадын зөвлөлийн одоо туршлага юм аа. Тэгээ бусад хороодууд дээр ч ийм төрөл бүрийн одоо ажлууд явагддаг. Ахмадын зөвлөлийн дарга нар маань ахмадуудаа идэвхжүүлдэг, хөгжүүлдэг, тэднийхээ төлөө байнгын сэтгэл гаргадаг ийм сайхан ахмадын зөвлөлийн дарга нартай Баянзүрх дүүргийн ахмадын хорооны дарга Нямагийн Батцүх болон ажлын албаныхан байнга баярлж явдаг юм аа. Тандаа ажлын амжилт сайн сайхны ерөөлийг өргөн дэвшүүлье. За, энд бас их сайхан одоо үйлчин эгч байна. Увс аймгийн болтой. За, эгч өөрийнхөө одоо бүтээлээс нэг танилцуулаач. Хамтны ярилцж анх удаа маш баяртай байна. Би энэ Увсын цагаан нуртай гутал үйдэг. Тэгээд шилдэг ширэнгээр тэгээд цагаан нуртай гутал тэгээд шураар юм хийн ингээд бас. За, манай Увсын чинь цагаан ултай гутланд чинь бол одоо ер нь одоо дуртай шүү дээ, тийм ээ? Яг наамын шаагаар гал мэлхээс одоо цэцэрлэгийн хүүхэд туршиж байгаа бас. А, цэцэрлэгт одоо туршдаг тий. За, энэ малгайг одоо та урласан байх нь. А, өөр хүн байгаа юу тий. Сайхан дээлвэл урласан. За, ийм сайхан бүтээлүүдтэй ийм сайхан үзэсгэлэнгүүд одоо гарсан байна. За, баяр хүргэе ахаа. За, аль нутаг вэ? Дархан уул аймаг. Дархан уул аймгаас ирсэн. Өнөөдөр ингээ өөрийнхөө үзэсгэлэн гаргаад байж байна тий. За. Энэ судрууд хийсэн байна, тийм үү? Тий. Энэ монгол бичгээр бичсэн судрууд байгаа юм. Зөө. Тий. Гар бичмэл судрууд. Эгхмэл болоод хуйлмал номууд байгаа. Аа за. Мянган жилийн буурал түүхтэй монгол бичиг соёлоо судалцгаая гээд. Энэ одоо таны бүтээл үү? А энэ болохоор төр нийгмийн зүтгэлтэн эрдэмтэн хүмүүсийн одоо гар бичмэлүүд байгаа. Энэ Аа за. Энэ Жамбай Ринчингуай байна. Онхотын Жамингүн. Аа за. Ингээд Маршал Чойбалсан Сүхбаатар Эрдэнэбат хаан гэж. Энэ хүмүүсийн одоо тэр бичгийн эрдмэс. Тийм байна тий. Тий. Бичгийн найр. За, ийм гайхалтай сайхан бүтээл. Өөрийгөө нэг тов танилцуулаач. За, Эрхэм сайхан Дархан аймгийн аймгаас оролцсон. Энд болохоор бид нар монгол бичгийн монголчуудын ном бүтээж ирсэн уламжлалыг сэргээх зорилгоор энэ эвхмэл судар гэж одоо ингээд их бичигсэн. А мөн хуулийн судар гэж ийм юм хийсэн байгаа. За, Эрдэм сайхан ах чи одоо бас нэр нь хүртэл одоо эрдэм юм байна штэ. Өө за, гайхалтай. Ингээд одоо энэ амьтдан бие биеэ хайрл гэж штэ. Одоо манай алдарт Ташбалбарын ийм их Аа. Энэ Данзангийн Нямсүрэнгийн Амитаба гэж. За, Амитаба тийм ээ. Сумын наадам байна шүү дээ. Манай хинийх штэ. Пүрэвдорж бай. Дэндүүн Пүрэвдорж. За, баяр хүргэе танд. Энэ чинь энэ таны урлал уу? Аагүй, энэ манай Дархан аймгийн бас ингээд Энэ гайхалтай урлал хийсэн байна даа. Эсгийгээр хийсэн байна шүү дээ. Их эзэн Чингис хаанаа хийсэн байна. За, энэ одоо Тэмээн жингийн цуваа байна. За, одоо Монгол гайхалтай. Үнэхээр одоо гайхалтай сайхан бүтээлүүд байна. За, ийм байдлаар одоо та бүхэндээ Дондог Дулан хатын нэрэмжит улсын уран үйлчдийн анхдугаар чуулган уулзалтын талаарх мэдээллийг Баянзүрх дүүргийн ахмадын хорооныхоо пэйж хуудсаар та бүхэндээ дамжуулан хүргэлээ. Эрхэм та бүхэндээ аз жаргал, амжилт бүтээл, сайн сайхны ерөөлийг өргөн дэвшүүлье. За, 37 дугаар хорооны ахмадын зөвлөлийн дарга одоо Жанцангийн Төмөрбаатарын одоо хүсэлтээр энэхүү сайхан одоо арга хэмжээнд оролцож бас уран үйлчидтэйгээ танилцаж та бүхэндээ одоо хүргэж байгаадаа туйлын их баяртай байна. За, маш олон одоо уран үйлчид одоо цугласан байна. Баяр хүргэе, амжилт хүсье. За, үнэхээр одоо суудал эргэх зайгүй ийм сайхан одоо олон сайхан уран үйлчид үнэхээр цугласан байна. Халуун баяр хүргэе бүгдэнд нь. За, эгчдээ баяр хүргэе. Ямар гоё хувцас өмсөө вэ? Өөрөө урласан уу? Тэгсээ. За, ямар гоё. Өөрийгөө тов танилцуулаач. Би Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бадам гишүүн байна. Хан уул дүүргээс оролцож байна. Хан уул дүүрэг. Ямар гоё юм бэ? Үнэхээр гоё сайхан дээл байна. Эгч ч гэсэн одоо бас өөрийнхөө дээлтэй л оролцож байна. Гоё юм аа нээрээ. Үнэхээр сайхан үйлчин хүмүүс ингээд одоо цугласан байна. За, бүх үйлчиддээ баяр хүргэе. Ямар гоё юм бэ та бүхэн үнэхээр сайхан харагдаж байна шүү. За, Баянзүрх дүүргийн ахмадын хорооны пэйж хуудас байдаг юм аа. Энд одоо зарим одоо ийм нийтлэл шууд дамжуулалтыг маань сая гаруй хүн ч үзсэн байдаг. Тэгээ та бүхэн Баянзүрх дүүргийн ахмадын хороо гэж ороод манай пэйж хуудсыг дагалдаад дандаа шинэ мэдээлэл авч байгаарай гэж та бүхнээсээ хүсье. Сайхан сайхан ийм уран үйлчин мөсгөөчүүд байна. За, одоо нээрээ сайхан хаттууд л харагдаад байна шүү дээ. Баяр хүргэе та бүхэндээ. За, манай одоо бас увс нутгийн одоо бас сайхан ийм сайхан мөсгөөчүүд та бүхэндээ албан баяр хүргэе.